Сэмсон мархан цаан гэрлэш байна. Өнөөдөр 9 сарын 25-ны өдөр машин гүдэр болж байгаа. За тийм би дугуйта гараад ирсэн байж гин. За тийм Улаанбаатарын машин гүдэр ямар болтыг та бүхэн засаа сонирхуулъя. Окей. Монгол улсын төв цэгтэр явж байна. Хүн битүү, хүн битүү. За ингээд замын уулзрууд битүү хүн. Янз юм байна. За хүн битүү. Зам битүү. Тэр чигтээ битүү. За энд нэг өсөр чараад битүү. Уутай нөхцөл цуглдсан зүг. Үсэр чарай жиндаа. За тэгээ. Би ичтэй жарай үсэр чарай дэггүй зүг. Уралт нь аялын гэж. Nice. Вау! Дуумус. Дугуун онсон скутер ролик гэл. Тэгээ 18 градус гэсэн. Тэгтээ жоохон хөөт мөн үү? Би бол жоохон даа. За одоо ингэ параад эхлэх чинь. За миний дуу ингэ тогчмас аа. Хамаар өслөг үрж байгаа. За тэгээ. Одоо ингэ параад эхлэхэд хүмүүс цуглж байна да. За тэгээ манай клуб их энд бүгд ирсэн одоо ингэ зогсож байна манай. Одоо ингэ хүлээж аваад байж энэ да. Зөндөө хүн ирсэн байна аа энэ ард зөндөө хүн байна. За тэгээ одоо игнэнүүдээ янзлж байна. Зохион байгуулагч чинь зохион байгуулалт бол янзын болж байна аа энэ хүмүүс зүүн талын захаар ингээ дандаа шар хантаастай хүмүүс зогсож байна. За тэгээ одоо игнэнүүдээ янзлаад тэгээ бараатууд эхлэх юм шиг байна. Би замруура. Парад ихтэй. Заа гээд. За одоо ингээд 8-аас 10 км цагийн хурдтай өсөр байгаа. Хараад ихсэн цэг рүүгээ буцаж ирж байна аа одоо. Улаанбаатар хотын төв үсгийн нэг төрчөд хараад ихсэн цэгтээ буцаад ирж байна аа. Уран шаш хараа. Манайдга таны. Уу! Та манайха парад амжилттай явж дууслаа. Одоо ингээ хүмүүс маань бүгд харж байна. За би ч гэсэн одоо ингээ гэрте харих дөхчин. Аа. За одоо өнөөдөр ингээ хальт бас жижиг видео хийчлээ та бүхэнээс. Таланд саяархсан баярлаа. За тэгээд эхлэе энэ хүрээг өндөрлөе. Ингээ зэр нэмэрхүүл юм болд юм гэдэг юм. Анх удаа парадд явлаа. Хоёун. Тэгээд дараагийн хөшлөө уурслаа. Түр баяртай.